ээж маань үнийгээ саах гэж явжээ. Үнийгээ сай. Тэгээ сүүгээ хөрүүлээ. Сүүгээ саагаад ихэлсэн байналаа туудаа хашаад. Гэхдээ манай ээж маань сайн бас. Ээж, энэ өвөлдөг үнэ юу? Өвөлдөг үнэ юу гэж үү? Өвөлдөг. Тэр манай тэр Монгол гэр байна. Хоёр гэр. За. За энэ. За. Одоо би тэр үний л үг явах гэж байна. Йой, манай мөр хүртэнгүүт юм бэ? За манай үнэгээ туужан энэ манай батгаага энэ батгаагагийн үхэр би харин тугалтай ээж нь аль гэдэг нь мэдэхгүй миний тугал том болоод би харин том болоод дахлаа наа ёо яа Мэлмэг. Тэр тэнгэр хаач. Гэтэл тэгинэ, тэгнэ. Угаасаа хөдөөч ийм ахгүй. На хуруунууд нэлгэчдэг. За. Сажилага. Зүлүг мүлэг жохоорч. Энэ миний тугал. Энэ харлал тугал. Нүүр тэрэг нь хараш. Ямар ямар. Дайлгарнаас та юм бэ? Дайлгар юм бэ? Энэ тугал ямар ямар дайлгар юм бэ? Энэ манай ахын тугал. Гой ул улаан байгаач. Оо. Бич. Энэ манай дүүгийн нүг. Энэ манай гүнжүүлээ дүү. Энэ гүнжүүлээгийн тугал. Энэ
Өнөө нанаа шараа. Ахан зургийг нь. Ингээд энэ намаа гэдэг хүүхд ингээд энэ хүүхдийг харж байна. За. За. Хой. Өнөө хасан тоглож байгаа хэрэг сайн. Энэ миний өхөр. Ээж маа сажаа. Тоглоом энэ дараагаа. Одоо ундалтын нэг илч. Тоглоё. За ингээд ундалтын доод миний өхрийн жас юм. Өхрийн. За дама. Сүүлэ. Хөдөө байна. Тэгээд би сүүгээ оруулж байна. За тэгээд самрач. Агаар мэрчэн ааруулныхаа энэ тагоон дотор нь арцсан бүц. Тагоон дотор нь арцсан бүцэлж байна. Эндэс. Би нэг удаа талаасан. Ямар байна?
ааруулаа тавих гэж байна. Бид нар одоо бөөний хилж байна. Бөөний хилээ тэгээд ааруулаа шахах. Бөөнийхээ тэгэхээр зайг тавих хэрэгтэй. Я бомб хагарч хуйди ээ. Хуш. Яасан? Энд дотор хийсэн чи. Шахник. Баба кетето. Кетелоде, кететете. Кетететете. Баба кетете. Баба кетете. Баба кетете. Опа. Алло, пацаны. Ай но. Нагада. Нагада. Ач, это нагада. Ну, бето тоге. Их болж гэн. Би тэгээд дараал ингээд урж байгаа. Одоо эхлэвэл бид нэр над. За их болж байгаа. Тэгээд би яг урж байгаа. За одоо хоёр гадарт нь тавина. Опа найлны гэлээ. Опа ин. Опа. Батка айлны. Батка.
энэ чоор айл нэ энэ дөрөйн хатлаж байгаа энэ ахгүй юу энэ угсо энэ энэ тэр энэ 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 угсо вэ айла энэ энэ санаха бид ааруула тавьсан байгаа ягаад төмөр тавьсан гэж боддоо барш өмнөд итгэхгээд тэгэл барш өмнөд бах гад тэгэл дээр нь төмөр тавьчихсан танаа өгөө